За бүгд нарийн мэдүргий. За одоо яг энэ хэсэг бол одоо миний орж байгаа ройл өөрө жоохон гүлэмцүүхэн гэрте орж ирж байгаа залуу учраас юм хувцалсан байна. Тэгээ наваа бити ууцсан байна гэж ойлгорой. Наа жоохон ядраад ингээд нөтрөв жаахан цус ингээ гүрчлээ. Тэгээ бас дүрдээ хэрэгтэй болов гэж нөтрөөгөө өртөл цус гүйлгсэн байгаа шүү. Одоо энэ барыг 8 дахь нь 8 9 тэр хэвцэл. Сериал идэртэг нийлээ. Миний өөрөө хувийн бизнес байлаа. Тэр чинь 3 дугаар ангитай лөө 4 дугаар ангитай тухайн үед одоо та нар одоо мэдхүүдэггүй юу? Mortal Kombat гэдэг тоглоомны нөгөө канотныхын кодуудыг хевлээд нэг жижигхэн ном болгоод зарж ирсэн ангийнхаа хүүхдүүдтэй. За 31-р дунд сургуулийг 10 жилээр төгссөн. Тэрний араас кино урлагийн дэд сургуулийг жүжигчний мэрэгчлэр төгссөн. За тэгээд тэрний араас юу Солонгосын Төнгөгдаг Янгог Янго Аква театр киноны найруулагчаар мастер хийсэн. Дараа нь Монголдо ирээд Royal Academy төрийн удирдлагын ангиар дахиад нэг мастер хийсэн байдаг юм. Одоо тэгээд амьдралын их сургуульд одоо нухлуулал явж байна та. За, далаад бол амар сэлэн. Хөөсөр байгаад. Одоо ирэх лгаа яаж. Төлгөнөө нааг далаад яаж сэлснийг бол мэднэ мэд. Төгөөр гарах дуртай. Ууланд гарах дуртай. Тэр болгон бас ууланд гарахгүй маа. Тэгээд сүйд нэг найруулагч мөнхөөртэйгаа юу хэмроо руу гарах гэж нусаа хацартаа наасан. Тэгээд шилэн бүгдээ биш. Аа нэр том яг хэрэгтэй биш. Нэр шилэн. Hey. Ийм бүгд ирсэн. Явсан бэ мөнхөөртэй цаг. Соренто гэд нэг тийм классик дуу хийдгийн. Тэр болвол тийм хайрын цэцэрлэгт хүрээлэнгийн тухай ингсэн цэнхэр мандал мэлтиж тэнүүн сайхан тэнүүн сайхан нэг цуха цуулна. А нөгөө 1976 оны Ромео Жулиеттэй билүү дээ. Хамгийн хэцүү хэсэг нь болвол яг төгсгөлийн одоо сэтгэл зүйчдэр одоо тулгаа очиж байгаад сэтгэлийн чин сэтгэлээ бүгдийг уудалж байгаа тэр хэсэг хамгийн хэцүү хэсэг. Бурхоч намайга хайрлан сүм би чамайга.